Халтар сайд мэрэгчлийн хүн мэдэж байгаа Өвөрнгай аймгийн Улаанбаатар 12-ын 60 км замын асуудал. Азийн өвлийн банкны зээлийн хөрөнгөөр баригдахаар их хурл их үсэн шийдэж өгсөн. Тендерийн асуудал зарлагдсан. За сая улсын хурлын сонгуулийн үеэр энийг одоо энэ гишүүд нь өмнө хийж явахгүй яасан гэж байхан ярьсан. Та зовног мэдэж байгаа. Та өвн одоо сонгуулийн үеэр шав тавьчихна гэдээсэн тэгээд амжаагүй. Одоо тэгээд шам аваад дөрвөн тавиа тэр гүйцэтгчийн сонгоод энэ 60 км замын засвар шинжилгээ асуудлыг энэ онд нь дуусгаад өгөх сайн байна Алтар сайда. За энэний төлөө тэгээд бид гурав Баянгол одоо таны чихний сонгоойна. Тавинбэх сайдад нэг зүйл хэлэхэд 2010 оноос хойш Өвөрнгай аймгийг дулааны цахилгаан станцтай болох гэж асууж ярьж байгаа маа. Тэгээд 2018 онд Монгол Улсын Ерөнхий сайдын Солонгос хэлсэн ажлын үеэр хөрөнгө их үүсэл асуудал шийдэгдсэн. Одоо бас тендерийн асуудал зарлагдж байгаа гэж байгаа. Энэ одоо ажлыг нь төрөглээд та сайдад төмлөгдөх бах нэг 4 жилийн хугацаанд Өвөрнгай аймгийн дулааны станцтай болгоод өгүүлгүй юм их одоо бас хэрэг байна. Энийн төлөө бол таниас бас нэлээд нэхэл хаталтай бас ярина. Мөнхбаатар сайдад хоёр юм байна. Сумдуудыг инженерийн хийцтэй цэвэрлэх боломжтой болох асуудал нэлээд анхаармаар байна Мөнхбаатар сайдад. Алийн болгон одоо бид нар байгалийн одоо нойлтойгоод явах вэ? Энэ асуудал нэлээд онцгой анхаарч өгөөч. Хоёр дахь асуудал нь ипотекийн зээл төрөөсөө орон сууцуудын хүртэ хэмжээг орон нутгаар чиглүүлмээр байна. Ковотыг нь одоо орон нутгууд өгдөг баймаар байна. Аймагуд руу өгмөр байна. Сумдууд өгмөр байна. Ахмадууд төгсөн бэрхшээлтэй иргэд төрийн албан хаагчдгээд ипотекийн зээл олдохгүй юм. За төрөөсөө орон сууц ерөөсөө одоо орон нутгаар олдохгүй юм гэдэг. Ийм хоёр асуудал дээр та нэлийн бас онцгой анхаарч ажиллаж өгөөч. За дараагийн асуудал мэд сайхан сайдад 2-3 зүйл байна. Энэ бэлчээрийн менежментийг сайжруулах, уламжлах асуудал дээр мэд сайхан сайдаа нэл онцгой анхаарал ажилламаар байна. Бид одоо алийн болон одоо ингээд тэнгэр дэлхий харж амьдрах вэ? Энэ хэдэн малчич нь үнэхээр одоо байгалийн цагаагаарын хэцүү хүнд нөхцөлд мал аж ахуй эрхэлж амьдралаа авч явах үнэхээр хүнд нөхцөлд бол байна. Өнгөрсөн жил Өвөрнгай аймгаас 2000 гаруй өрх гадны аймагт доторлож өвлөж, хаварж, хөөгдөж, туугдж буу хар хэрүүл болсон. Одоогоор Өвөрнгай аймагт дунчлаг сайн болоогүй байна. Энэ жил дахиад энэ Өвөрнгай аймагт энэ өвлөж, хаварчтын асуудал хүндэрх нь. Тийм учраас бол энэ одоо цаг хүндэрж байгаа аймагуудад бэлчээрийг нь өвлөж, хаварчтын асуудлыг бэлчээрийг нь одоо эртхэн одоо шийдэх асуудал онцгой анхаарамаар байна. Цаашдын ерөнхий бэлчээрийн менежментийг яаж одоо сайжруулах уу, боловсруулах уу болохгүй гэдэг асуудал нэлээд одоо онцгой анхаарал хандуулж энийг нэг одоо тийш нь шийдмээр байгаа юм. Хоёр дахь асуудал нь малчтыг энэ байгалийн гамшиг эрсдлийг даван туулах чадвартай болгомоор байна. Яг нэг нүгүүлтэд хэдэн малчит чинь яг улаан нүрээр л энэ байгалийн хатуу ширүүн нөхцөлийг даван туулж байна шүү дээ. Сум булга нэг хатан тижээлийн нөөцтэй одоо болгох чадвартай болох асуудал анхаармаар байна. За төгсгөлд нь малчтынхаа хөдөлмөрийг яхан одоо хөнгөвчлөх механикжуулах арга гэнэ тэнд анхаармаар байна. Малчтын бүхэл одоо хөдөлмөр дандаа одоо гараараа хотгоос ус татхаас ахгүй болоод хон ярах гэсэн ахгүй болоо. Энэ одоо чиглэлээр малчтынхаа хөдөлмөрийг яхаа механикч болоо хөнгөвчлөх ийм одоо чиглэлээр онцгой анхаарч ажиллаж байгаа гэсэн ийм хэлсэн санал бол байна. За миний энэ одоо ярьж байгаа зүйлүүд бол юу н цааштай энэ нөхөр Баянгол энийг ярьж ихнес хон гоёх ойх юм байна гэж одоо анхаарч ажилласан сайд. Ингээм амжилт хүсье баярлалаа. За одоо жамингийн мөнх